Ủa So welcome back to the another episode of Flirting and Hi! Rest in peace. Welcome back to another episode of Arting and Gigi. 자, 요에 전담하는 하. 자, 정리가가 있을 때 캔디 도사고 해. 나도 아실 때 이제 그때 배드가 날 배. 그때 묵글진. 오슈. 묵글진. 오슈. 이 인후네스 얼. Энэ хүнээс өөр хүний царай би харахгүй байгаа. Ордо. А за энэ үс. За өнөөдрийн хөвчлөөр бүгд амар сонио инээдтэй мөртлөө нэг тийм сонин бас авьяас шаардсан амар гоё чаленжиг болно. Нэг сүртэй тийм одоо гоё нэр байх бол зөвөр бүгд эрэг гоё инээд би чаленжиг нэрлэчээ. А тэгээд энэ чаленжийг та нар бас найзуудтайгаа хийж болно. Өөр одоо яг тийм ах дүүнэр ихчмэгч нартайгаа хийж болно те. Заавал найз нөхөд гэдэг юм байхгүй. Тийм амар инээдтэй. За хамгийн ихнийх нь та нар үгүйс хараад явах. Ready, clap! I think she's gonna hit my head. Тэр ихэд амар эрсдэлтэй. Бид хоёр болохоор нэг удаа тэгээ хийх гэж үзсэн. Өгчтэй инээсээрээ таарсан амар балаа юм байлээ. Тэгээ хамгийн мэдрэмжгүй нээж ичлээ энэ хвцаа. За тэгээ бүгдээрээ эхэлцгээе. Одоо тэгээ зөрөгтэйгээр би л гусна да. Хээлж хэлжээр энэ мэдээж. Үгүй тийм ээ. За энэ зөв бас юм байл. Энийгээс нас загнаа. За одоо таасан. За ер нь хэмсэн нь логосоо 1 2 3 э па па Чи дээр битүү бодлаа нэг юу. Чи нүдэн анчаараа заяа. Нэг дүрмтэй битүү юм уус ээлжил чинь те. Худлаагасаа альбаар ихчдүүгийн хоорондынхоо харилцааныхаа муухай одоо нэг хаан цагийн харилцаа гарсан бол мас альбаар цохихгүй. Яруу цохом бол би чам адилхан цохин шүү. Заяа. Тэгэхээр яг жинхнээсээ Тийм болохоор албаар утсан дээрээ дуу тавь. Би яг хүмүүд итгэхгүй аахгүй. Энэ бол хизээл намайг хизээ авах усгал бидэн хүн. And I know that. Хараач. Ирүү мөрөөгөө бэлдээд байгаа юм шиг. За. Ready? За, let's go. Ready, clap. I bet you want him my head. Гү, тэр яг чи индэ ингэдэг нэг ихдээ том ингэдэг өгдөг. Тэгэхгүй бол амиг хам юу авахгүй вэ? Ямар том тоглоо. Ready, clap. Хамшоо. Арай жоох энэ юм байна. Тэгээ дахиад нэг далаас яваад за.
It was at this moment that he knew he fucked up. 5 minutes later. Oh, my head.
найны нөгөө хим блэ? Амраа штэ. Ингээд тахаа. Рок тийм байж. За, айтай хоолтон. За. Ready, clap. Да ба. I bet she gon' hit my head, my head, my head, my, my, my head. I know you can't cut me off. I bet my head. Гараас амар ууч. Энэ сүултээ ингэж ахна бүр ингэ хар ингэ мөр хөштэй юм шүү. За одоо чи одоо би ой. Би одоо уулах цараа. За одоо би. За. Let's go. За. Йоо халуун биш энэ чи баг нэг тамир хийгээд байгаа юм биш үү? Аа. Correct. За гараасаа. I be she gon' hit my head, my head, my head, my, my, my head. Oh no, can't touch me. Oh, I my head. За дараагийнхан за толгой орно. Одоо шууд толгой орно. За. Let's go. Үгүй чи ядарт юм биш үү? Би за let's go. Усмус жоохон самрах гэдэг ядаж толгой руу зогсон зүгтэхгүй гэсэн үг биш юм боё. Зүй. Өө чи болохгүй штэ. Оо чаас. Эн чин тэгээд аа за яхаа бас болохгүй юм. Зүйч. За. Яй. За. Тэр нэг бишлэгтэй байна. Доош, доош. Чи хим цаатай. Э. Championship. Ready. I'll be king won't hit my head, my head. За за манахаа. Өнөх ярьснараа коммент хийсгээд хин ясны бичээрэй. Мөн Ardeen Ajiji YouTube channel дээрээ subscribe дарахаа битгий мартаарай. За тэгээд хэрвээ та нарт ямар нэгэн асуух зүйл ч юм уу, ийм тийм юм гарах юм бол Ardeen Ajiji 009@gmail.com руу бүгдээрээ мессеж үтсгээгээрэй. Тэгээд хамгийн гоё комментуудаа сэтгэлдээ бичээрэй. Коммент сэтгэлдээ бичээрэй. Миний Discord-ийн friend add friend юм. Юу ий Discord? Юу ий Тэгээд Instagram дээр дагцаагаарай GG Violet муу Instagram дээр дагцаагаарай юу лээ? Crystal Dodgers чи нэ энэ дод болно гэж үү нэ. А чинь гэж л байна. Гаруулгач байсан болно. За тэгээд манай хаан дараа дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Тэгээд хайртай шүү. Bye. Peace. Ай. Йой. Йой. Эй. Эй, энэ хилж. За яшгаа. За болоо. За. За. За ундуда.